Сайн уу? Би яг одоо Нью-Йорк явсан бичлэгээ edit лээ сууж байна. Хамгийн инээдтэй нь ямар ч оршил байхгүй. Тэгээ оршил байхгүй учраас яг одоо энд орчлоо хийж байна. Тэгээ би яг 25 оны 12 сарын 5-нд Нью-Йоркт очиод би Жордан ороод Жордангийн Амманаас шууд Нью-Йорк руу ниссэн. 16 цаг ниссэн. Тэгээд Нью-Йорк бол миний хамгийн анхны Америк байгаа. Тэгээд үнэхээр яг жоохон хүүхчийг хамаг сэтгэл нь догдолцсон, бүх юм нь шинэ, яг нэг юм кинон дотор, movie scene дотор орцсон юм шиг нэг тийм санагдцсан явж байгаа хөрх юмтаг. Тэгээ одоо намайг үзэх юм бол зүгээр л нэг юм гайхаал ваа гэж гайхаал, ингээд нэг олигтой юм ярихгүй, зүгээр ингээл goofy рэл явж байгаа. Тэгээ нэг зүгээр л яг тэ зүгээр энэ бичлэг маань энэ дотор ингээ хэвчиж байхаар ядаж YouTube дотор хэвчиж гэж бодоод зүгээр нэг юм амар сүртэй edit бидэд байхгүй, зүгээр л би. Тэгээ би одоо болохоор өнөөдөр 26 оны 1 сарын 8. Тэгээд би Вьетнамд байна. Вьетнамын Натранг гэдэг хотод байна. Тэгээд би Вьетнамын яг дээрээс нь ахуулаад доод зэг хүртэл нь явж байгаа. Тэгээд ер нь бол бичлэгнүүдээ edit лээд, тэгээд YouTube-ийн бичлэгнүүдээ баг багаар edit лээд оруулж байгаа. Тэгээд бүр хойноос нь нэг эхлээд, тэгээд сүүлд хийсэн нэг бичлэгээ ингээд хойно урдаас нь ингээд edit лээ явж байгаа. Тэгээд consistently байнга бичлэгээ оруулнаа гэж амлаж байна. За, тэгээд бичлэг рүү явцгаая. Сайн. Macy-гийн их төлхөөр маш их. Амар гоё. Амар гоё Christmas чимэглэлтэй байна. Өстой. Амар гоё байна. Харж байна уу? Линзээ зүүж ирдэг гэжээ. Та нар наа сонсож байгаа хэсэг мэдэхгүй байна л та. Гэхдээ би одоо яг нэг тийм кинон донд орсон юм шиг мэдэгдэж байна. Үнэхээр nice. Та нар бүгдээр ингэ нэрээсэй гэж хүсэж байна. Yeah, no, I felt like I know you was looking at me like, why did you wait? За, би өнөөдөр болохоор яг Penn Station-аас гараад тэгэл алхаад энэ авиахаа яваад тэгэл Empire State Building гэхээр яг энд харагдаж байна. Here. Those things. Тэгэл та. Хөөрхөн байна, төлбий байна. New York сумалгаанууд байна. Cute. Cute. Тийм амар тийм гоёмаа. Зүгээр л гоёмаа. Өөр хэлэх ч бол зүгээр л гоёмаа. Амар хөөрхөн. Надад үндэ яг ярих юм алгаа, зүгээр л би зүгээр нэг ингээл би болохоор ингээд одоо болохоор Apple-ийн дэлгүүр явж байгаа байхгүй юу? Би нэг ширхгийг өрөөсөн AirPods-аа алга болгоцсон. Тэгээд нэг өрөөс нэг нь үнэгүй болно гэх юм бол үнэгүй хэлхүүлээд, тэгээд үнэгүй болохгүй гэвэл ч гэсэн тэрийг ингээ авъя гэж бодоод, тэгээд тийшээ явчаад буцаад ийшээ яваад Christmas market-ийг үзье гэж бодсон. Yeah. Yeah. Гоё паста зарж гин. Ер нь бол юмнууд нь үнэтэй байна. Юу ч аммааргүй, юу ч идмээргүй байна. Үнэтэй болохоор. Hey. Амар хөөрхөн ингээд үнэтэй "Hi, how are you doing?" Hi ma. Real love in here. Нара pickles. Pickles-ыг ингээд шарж мараад янз бүрийн амар сонирм шинэж биш. Yeah. Not. One's ranch, the other one's honey mustard. So strange юм а. Metal Park, North Pole. Ха, энэ стой энэ. Хөлдөөж өгөх гээд малгай авчлаа. Зогч гэнэ үү надаа? 30 31.2 гинэ. 100 мянган төгрөгөөр малгай авчдаг юм байна. Гэтэ энэ хохирхол юм. Юу гэж бодож байна? Тэгээд энэгээр баах юм Christmas market гэдээ гарсан байна. Тэгээд эднэрийг нь үзээд амар гоё. Бүр өдөржингөө инээж байна. Яг ам урагдлаа. Hot chocolate. Nice. Hot apple cider maybe. Угаасаа мөнгө үрэх юм байна. Мөнгө үрэхгүй гэж бодсон ч үрэх юм байна. Яаж иж байгаа л үрэх юм байна. Can I get an apple cider, please? Cash or card? Card. Apple cider. Wow. 맛있어. Times Square дээр ирсэн байна. Times Square гэдэг.